Фриз хийх одоо цагаатгач нөхөн олгор олгох тухай хуулийн дээр ийм байна л да. 3-1-1 дээр улс төрийн хил хэрэг гэж тухайн үеийн эрүүгийн хууль тогтоомжинд заасан улс төрийн буюу төрийн эсрэг гэмт хэрэг эрүүгийн хууль шууд заагаагүй боловч намын эсрэг гэх хэргийг гүтгэлэг бие махбод сэтгэлзэн хүчирхийл албадлаг зэрэг хууль бус аргаар зохиомлоор бүрдүүлсэн хэрэг гэж. Тэгээд үйлчлэг хүрээ нь 1922 оноос хойшигдсан байгаа. Тэгэхээр чи одоо 1940-50 оныхан одоо яах вэ? Хэдэн оноор энийг хязгаарлаад энэ тоо гаргасан бай юу? 100-аадхан, 200-аадхан гэдэг. Яг үндэ бол тухайн үеийн гэдэг чи одоо 1960 оны ч гэдэг юм уу? 70 оны ч гэдэг юм уу? Хуулиар одоо эрүүгийн хуулиар улс төрийн хил хэрэгт хэлмэгдүүлээд маш олон хүмүүсийг цөлжөөсөн шүү дээ. Миний санджаагаар бол нутаг зааж байсан. Тэр үеийн эрүүгийн хуулиар нутаг заана гэж ярьдаг байсан. Маш олон хүнийг сургууль соёлгүй болгож байсан. Тэр хүмүүсийг одоо бас харж үзэх үү? Нэгдүгürt нэнийг мэдмээр байна. Хоёрдугаарт нь улс төрийн хил хэрэг тэлмэгдэсдэд нөхөн олгор олгох тухайн асуудал маар хэдэн оноос одоо яг гар дээрээ хүмүүс маань авах вэ? Одоо авах гэсаар байтал хорвоогийн мөнгө хүсийг өндөр настай зарим хүмүүс маань үзүүлэх магадaltaй. Тэгэхээр тэр хүмүүсийг одоо энэ хууль гарсан өдрөөс хойш хүчин төгөлдөр амьд сэрүүн гэж үзэх үү? Эсвэл одоо энэ хилцэж явах хугацаанаас ч гэсэн одоо яахан найшлуулж хууль буцаа хэрэглэх тийм боломж байгаа юу? Яа оноор нь ядаж үзмээр байна л да. Энэ чинь хэдэн оноос өргөн баригдлаад энэ чинь нэлээ олон жил яригдсан. Тэгэхээр тэр яригдсан оноос нь нөхөн ах байдлаар ярих боломж байна уу? Одоо ядад нэг урагшаа нэг 2-3 жилээр ингэж нэг хууль буцаа хэрэглэгдэх боломж байна уу? Тэгэхгүй болохоор хөрхийн хууль батлагдах вэ гэж бодоол одоо миний санджаагаар бол 12-оос 16 онд бол хичнээн олон хүн одоо юу гэдгийг тийси яд энэ хууль гараасаа гэж хүсэж байгаа л 4 жилийн дотор бол хорвог юм хүсэж үзүүлсэн байгаа. Тэгэхээр тэр хүмүүс бас энэ хуулинд хамрагдах тэр болцоо гаргах боломж байна уу гэдэг би асуумаар байна. Баярлалаа. Санж батуудаар хариулъя. Тэр орон сууцны оронд 80 сая 40 сая болж байгаа гэдэг юм төгсшөний асуулт нь тодорхой нэмэж. За санж батуу. За би Пямц цогт гүшүү баасан гүшүү нарын асуултанд хариулъя. Нэмэлт тайлбар хийе. Пямц цогт гүшүү нэгтэр. Тэгээ энэ үндэсний аюулгүйн зөвлөлөөс 14 оны 12-р сарын 25-нд зөвлөмж гарсан. Энэ зөвлөмжөд эцсийн удаа 2 жилийн хугацаатай сунгаач гэсэн санал тавиад төрүүчийн парламентод бас энэ асуудал орж ирээ. Засгийн газраас зардлууд нэлээ өндөр тавигдсан, тооцоолбор гээд буцаагдсан. Энэ парламентод бас одоо хоёр намын бүлэг, за тэгээ манай баасан хүү Жавхлан гээд энэ бүх гишүүд бол бас энэ хилмэгдлийн энэ асуудлыг эцс олгоё гэдэг энэ саналтайгаар бас дэмжиж явж байгаа. Энэ ажил хэрэгж байгаа хүмүүс би гүн талархалтай байгаа. Тэгээд энэ нэг эцсийн хэлэлцүүлгээр одоо ороод шийдэгдэнэ. За хилмэгдэгсдийн одоо төрсэн үр хөвгүүд ийм төрийн бус байгууллага байдаг. Энэ газруудаас удаа дараа ярьж байгаа саналуудаар бол цаазаар ахуулсан хүний өр хөвгүүд нь 100 сая. За одоо шоронд ороод хилмэгдээ тэгээд гараад ажил амьдралаа үргэлжлүүлээд өр хөвгүүдтэй эхнэр нөхөртэй болоод явдсан ийм улсууд бол одоо 50 сая өгөөд одоо ингээд бас энэ бол нөхөн олгороос гадна бас хөрөнгө энэ хураасан одоо ийм зүйлүүд байгаа. Эдийн засгийн нөхцөлөнд байгаа чинь ингээд шийдээч гэсэн ийм зүйл санал ирүүлсэн. За засгийн газар бол харьцангуй багсгаж гэсэн санал ирсэн чинь ажлын хэсгээр олон талаас нь ярьж энэ хилмэгдсэн өр хөвгүүд төрийн бус байгууллага хилмэгдсэн хүмүүсийн яг одоо төрсэн хөвгүүдтэй уулзаж ярилцаж байгаад бид 80 40 гэсэн одоо хувьбараа тооцоолж хийж оруулсан. За энэ бол одоогийн байдлаар бол харьцангуй хямд байгаа хоёр өрөө орон сууц, нэг өрөө орон сууцны мөнгөтэй дүүцхүүс хэмжээний мөнгө байгаа учраас бид орон сууц гэлгүйгээр дүүцхүүс мөнгөний одоо хэлбэрээр нь зохицуулт хийгээ тухайн улсад нь шийдэх бололцоо байна гэж ингэж үзэж байгаа. Энэ хөрөнгийн асуудал шийдэгдээ төсөв энтерт орох ороод ирэх юм бол бас барьдсан олон барилгууд байгаа учраас би хувийн эмчлэгийнхэн бас энэ хилмэглийг арилгахад бас дэмжлэг үзүүлж магадгүй 40-80 сая төгрөгтэй энэ хүмүүсийг тодорхой хэмжээгээр бас дэмжлэг үзүүлээд нийтийн компаниудыг бас амруулсан энэ ажлыг ч гэсэн бас зохион байгуулаад үзье гэсэн ийм бодолтой байгаа. Та хууль зүйн сайдаар ажиллаж байгаа учраас энэ асуудлаа нэг эцэс болгоод өгөөч гэж байна. Үнэхээр одоо энэ хуулинд заасан хугацаанд дотор нь бид 2 жилийн хугацаанд өргөдлүүдийг авъя. Өргөдлөө 2 жилийн хугацаанд өгсөн одоо энэ хүмүүсийн хувьд бол дахиад нэг жил, жил гарангийн хугацаанд бол одоо шалгагдах эцсийн хариуг нөх юм бололцоо юмнууд бол бий гэж ингэж ойлгож байгаа. За баасан хүү гишүүний асуултанд бол
хариулахад энэ хуулийн дээр заасан одоо нэмэлт өөрчлөлт оруулж байгаа энэ хуулийн дээр бол таны хэлж байгаа тэр зүйл бол байхгүй. Хуучин хуулийн дээр хэрэгжээд ингээд явна. Өргөдлөө өгснөөр энэ хүний эрх нээгдэж байгаа юм. Тэгээд прокурор, шүүх, тагнуулын архив бүх зүйлүүдээ үзээд тэгээд тэр хүн жилийн дараа байд юм уу нөхөн олгуур авахад бол энэ бол нээлттэй. Тийм учраас энэ одоо хэрэг нөхцөл байдал одоо өөрчлөгдсөн энэ нөхцөлд бол өөрийнх нь одоо өв залгамжлагч гэдэг юм уу өөрийнх нь гэрээслийн дагуу бол шилжүүлэх юм бололцоо би энийг би хашилтанд хэлж байгаа юм. Би тийм зүйл рүү орохгүй байгаасаа гэж бодож байгаа. Тийм учраас ямар нэгэн байдлаар өргөдлөгөө торогийн мөнгөсийг үзээд ийм байдал нөхцлөд бий болох юм бол энэ одоо хүчингүй болчих ийм зүйл дээр бол санаа зовох зүйл байхгүй. Одоогийн байдлаар 400 орчим хүний асуудал яг энэ тамрагдан. За гадуур явж байгаа хүмүүсийн янзрын асуудлуудаар одоо югдийн ач зээтэй холбогдлолтой асуудлууд гарахгүй гэдэг ингээд дамжигдаад ингээд явах юм бол нэг хүний 100 хүн гэдэг ингээд бодоход та нар бол 300 гаруй мянган хүн. Тэрийг даах эдийн засгийн боломж одоо нөхцөл байдлууд хүнд. Тэмцээс яг шархалсан тэр өөрийнх нь төрсөн үр хүүхдийн тухай асуудал. Тэгээ тэднийг одоо сурах боловсруулахад нь ажилд орохт нь бэрхшээлүүд байсан болохоос ш Монголын нийгэм бол тэр болгон тийм одоо юу гэдгийг хатуу харгас ийм үйлдэлүүдийг бол ач зээнер дээр бол тэр болгон бас үзүүлээгүй гэдгийг бид нар бас нийгэм хүмүүс маань иргэд маань ойлгох байхаа гэсэн ийм бодлоор бид ажлын хэсэг дээр одоо яриад оруулсан. Ундрамагш асуултад тавья.